Алдарсан адуу шиг явж штэ. Нутаг руугаа буцаагүйгээр ярьж байгаа шиг. Юу хийж байгаа? Юу хийж байгаа? Бид Дархан орох гэж явж байна. Миний машин тэнд хэдрээ гацчлаа шаран цэцсэн. Одлоо Булгаа явж исэн юм уу? Явж ирээд шүү дээ. Тэр Булгаа мөн үү? Мөн биш түй. Үу. Чи үлийгээ явж байгаа чи. Чи юу хийж явж байгаа бэ? Юу хийж явж байгаа бэ? Хөөй. Инстаграм хөгжүүлээ. Инстаграм хөгжүүлээ. За хөөе, дөрвүүлээ оллоо чи. Дөрвүүлээ олцсон. Дөрвүүлээ оллоо. Ямар учрал вэ? А худлаа худлаа. Булааг замаас авсан юм. Булгаа байсан, байгаа л байсан. Тэгээ нуугдаад яв. Булгаа нэрээ явах уу байх уу, явах уу байх уу гэж нэ алцганж байгаад явахаар шийдсэн байгаа. За энэ талаар өөрөө яар. Явах уу би бараг 5 10 удаа золиослохтой. Явъя болъё. Явъя болъё. За за явлаа. За явъя явъя гэснэ. За за. За явахгүй мэн гэж байсан. Та байж нүү байвал явчтэй билүү гэх шиг юм. За за үлдэх юм байна гэх шиг юм. Бэлчээс явахаар гэсэн тэгээ явж байгаа төсөл аягүй хангалуун байна. Аа. Амьдралын шийдвэрийг гаргаж байгаа юм шиг л байлаа. За за одоо эртхэн хөдөлцгээе. Нар бууж ах шиг байна. Тэгээд нааш ирэх гэж амьдрал үзлээ. Замын унаанд дайгдаад портер мортерын ард суугаад. Тэгэхээр чи такси ярих гэсэн байгаа. Тийм. Морь тэмээ хоёр хүлэглээд оо. Эсвэл бүр замын нохоотой таар нохоо. Таксины вагоны ард зүүгдлээ гэж үгтэй. Автобус автобусны ар зүгээр ингээд нэг гараараа зүүгдээлээ. Тэрний талаар удахгүй vlog орно. За шорон зам айс байна уу? Цонхоо. Тэний ингээд танай машины ард сууж байгаа камер өөрийгөө бичих улаан харагддаг тий. Уул амьдрал улаан биш байгаа байхгүй тий. Байгаа байхгүй юу? За, урхан дээр эрэг удсан байх шүү. Урхан. Бид дэлцүү урхан дээр хоол идэхээр шийдсэн байсан ч гэсэн наан идсэн тэг өлсөөд. Аа, угаасаа бараг диско байх юм нөө. Тийм угаасаа диско байх юм. Нилээ удаан явлаа. Дэлгүүр нь хаана? Супермаркет тийч биш. Аймар камера барьсан тийшээ алхаад байдаг гэнэ. Энэ урхан тогон тасарсан юм уу эсвэл ямар ч хийсэн хаалттай байна. Энэ хүмүүс сая яг завсарлчаад Дархан руугаа хөдөлж явах шиг байна. Сая машиныхаа доор нэг чулуугаар аймар цохиод тэгээ гарч харж ирэх гээд гарч харж ирэх гээд гарч харах гээд буусан чи гадаа аймар гоё. Машин яагаачгүй ирүүл. Чи яг нөгөө Азийн охин шиг шүү дээ. Чи наа машинаасаа буу. Бэж тэ оги холчтой. Нөгөө нэг аймар Учикона айкон лээ. Wow. За за болио. Суугаарай. Машин ирж байна. Одоо цаг оройн 11 цаг 21 минут болчихноо. Бид нар яваад байж. Одоо холбоо дээр ирнэ. За баярлалаа. Йой наа чи аймар. Гэрлээ шилжүүлээч энэ ч одоо яаж юм бэ? За болгоомжтой яваарай. За сайн явж ирэв үү? Аа, юу ч ярихгүй те. Энэ яа гоё юм би ёо. Унж үзье та. Машин барьж явж байгаа энийг барьсан чи ямар гоё. Бол энэтэй бол хэзээ ч замаар явахгүй байх. Юм байж. Бичсэн юм уу? Аа. За ингээд Дарханд ирлээ. Нараа энэ баг гэлт гудамжинд шиг байна да гоё юм. Ануг явж байгаа хэрэг. Одоо хараа. Э өөр хийх. За унаа. За одоо бид буудал олоо тий. Тэгээ. Бас гайгүй буудал олоод нэг жоохон амралттай баймаар байна. Аа ямар гоё. Болоо. Жоохон орой ирчлээ. Бодсноосоо. Яг жоохон зам нь аймар тойров. Засвар орчихсон аймар их шороон замаар яваад тойроод ирлээ. Аа? Аймар таалагдчих байна. Энэ нэг машин унадаг хүмүүс л үнэн төвөггүй унадаг шүү те. Харин тийм ээ. Үгүй скутерийг тоглож байсан хүмүүс. Яа Яа. Бэ унах уу одоо энэ зүгээр яах ч вэ? Би унъя. Яа. Воо. Би тэд ингээд дахин цаг ирчээд буудал хайгаад цаг болж байна бараг. Тэгээд ойр одоогоор 3 буудал руу орсон чинь өрөө нь дүүрэн гэнэ. Энэ юу гэсэн? Шоконд ороод ээж байна. Энэ буудаа гэдэг гоё. Буудаа байна уу? Энэ буудааны дээд тал мэдэл гоё юм байна уу? Буудаа. Тэгэл юу ч гэсэн гоё гоё буудал зөндөө идэм юм тий. Сая юу ч гэсэн нэг хоёр гоё буудал руу орж Баалан. Айгүй гоё юм байна. Аа ч хүн дүүрэн. Даан ч хүн дүүрэн юм байна. Тэгээ за хурдан нэг юу болоод Буудал орчоод гоё орж хараад. Амраа та. Аймар хар байна. Хажуудаа тийшээ хандахгүй бол ядраа. А ядраа одоо цаг 2 болоо. Шоконд ормоор. За дөрөв дэх буудал руугаа орлоо. Дахиад дүүрэн байна гэнэ. Энэ юу гэсэн хэл вэ? За сая энэ буудал руу орлоо. Энэ MB гээд айгүй л гоё буудал байна. Аа. Тэгээ энэ тав дахь буудал нь хамгийн гоё нь дахиад л дүүрэн байна. Одоо яа Гэртээ гэнэ. Унтах болохгүй бол бид бас ярьлаа жоохон ийшээ явж байгаад мухар луу машинаа тавиал унтчихдаг л. Машиндаа оноолаа. Үгүй гэхдээ арай тий. За одоо 6 дахь буудал руу орцгооё. Аа. Бүгд тэр хуваагдаад орчих юм аа шүү дээ. Манай ан ууртай ууртай. Цаг хоёр болж байна. 6 дахь буудал амжилттай. За одоо ингээд Амрита ямар ч байсан хайж хайсны эцэст айгүй хөөрхөн боломжийн үнэтэй мөртлөө цэвэр хөөрхөн бодлоо. За тэгэхээр бид хэд буудлаа оллоо. Энэ Rich Hotel гэдэг нэртэй тий. Rich Hotel гэдэг нэртэй буудалд орж ирлээ. Энэ ингээд бид хоёрын өрөө нэг ортой бид хоёр хамт унтчихна тий. Тэгээ манай охидууд болохоор хоёр ортой. Одоо би өрөөг нь харуулъя. За танай өрөөг харуулнаа. Ой. За манай өрөөнд Та нар бол гоё унтах нэ тий. Тийм ээ. Тэгээ бид хэд олдсон буудал нь ерөөсөө энэ л лээ тий. Энэ дотор арай чихэр михэр байхгүй юм шиг үү. Биш ээ байгаа юм шиг үү. За одоо чанар ажиллах байх тий. Тийм. Одоо зөв. Хэдүүлээ бас шөнө ирсэн шүү дээ. Өглөө уулзацгаая. Тий. Маргааш юу болохыг харцгаая. Сая бид хоёрыг унтгаж байсан байхгүй. Тэгсэн чинь миний энчээсээ нэг шумуул хазсан. Шумуул шиг юм. Тэгээ нуруунд дээрээс хазаад тэгээ бид хоёрыг авирахад жоохон судаллаа л даа. Тэгсэн чинь ингээд аймар их шумуултай. Тэгээ шумуултайг нь мэдээд ингээд алуур тавьсан байх шиг байна. Би энэгүй нэлээд хэдэн шумуул аллаа. Тэгсэн чинь хамгийн хачирхалтай нь заяа. Нар энэ амьтнуудыг хар даа. Шоргоолж шиг амьтнууд. Сая энэ бүр зөндөө өс би бүр таавчгараас ингээ алаа. Ингээд нэг жим гаргаад эндээс энэ хоёр хооронд ингээ юм зөөгөө яваад байгаа юм тэр. Улаан шоргоолж шиг харагдаад байгаа. Улаан шоргоолж хаздаг өсдөг. Хаздаг шүү дээ. Эдгээр ингээ жижигхэн хасаад байгаа юм шүү. Нүр алаад тахлаар ингээ гарч ирэн яг энэ хэсгээр яваад тах юм. Йоо. Чи өглөө хавдаж бумбаас юм сэрэх үү. Сая бид хоёр бүр яг унтах гээд гэсэн чи. Тэгээ нэрээ энийгээ цэнэглэсэн баг шүү дээ. Тэгээ бас батарейгаа цэнэглэж байгаа. Ус буслагдсан өглөө. Тэр ус руу ч бараг амьтан орчих юм шүү. Тэг ингээ харангуут дахиад байгаа би саяхан энэ алсан. Яг шоргоолж үлээ. Тэг энэ нэг юм зүүцээ явж нар та. Тэ чи нар та. Одоо яг энэ ч шумуул. Охин алуур аваад ир. Галзуураа. Би сая нэлээд хэдэн шүүмжил алсан юм. Тэгсэн чинь энэ чи дахиад байж шин. Йоо, тэр ой би чи энэ уг нь ингээд хамгаалттай байхын хорхой шавж орж ирдэг юм нэ. Хоёул өшөө сайн бол байгаа юм да. Тэгэхээр гэрлээ асаа та. Хойл жоохон аллах хийх байхгүй. Сая энэ дээр нэг алсан, тэнд нэг алсан, тэнд хоёрыг алсан, цонхны тавцан дээр нэгийг аллаа. Тэнд нэг хэдэн шоргоол зоогоод идэг. Яах вэ гэнэ? Одоо чадахгүй нь дээ. Аа яа. Хаана энэ? Алдчихлаа. Хаач Тэнд тэнд одоо зөхий одоо зөхий. Одоо чи зөхий одоо чи. За хоёулаа нэг юмсан шумуулан дуусгач тэгэхгүй л хоёулаа одоо өглөө хүртэл зөндөө хаз болох байх. За манайхан та хэд харж байвал тэр байна гэж хэлээрэй гэдэг байхгүй. Чи наа нуруунд бүр хоёр дараалсан биш тийм. Тийм байна уу? Йоо, сайн бүр дахиад нэг авчиж байж юу. Бүр сэн захтнаа авчлаа. Энэ дээр чи нэг, энэ дээр чи нэг. Тийм бүү. Тийм. Яг чи ингэ дараалал хусалж. Би ингээл хаа газар очихлоор шумуулан таазуулаад яг биз. Чихэрлэг ихтэй гэдэг эзэн. Чихэр ихтэй. Би уг чихэр бас нэг сайн хэрэглэдэг шин. Гэтэ яг хаа ундаа мундаа сайн авдаг л та гэдэг. Явж гинүү. За энийг алчих уу. Оо энд түр сүргээр. Оо эдгээр яг хаанаас гарч ирдэн хоёулаа үүслийг нь олъё доо. Үүсэл хийнэ. Энэ нүхнээс орж ирээд байгаа юм шүү. Наа нүхнээс чи орж ирээд байгаа юм шүү. Энийг бөглөчих юм уу? Яаж бөглөх юм? Бохь уу? Бохь шүү. Энэ. За, наах бэлэн болчлоо. Оо яг энэ хавьяас л яг энэ нүхнээс гарч ирээд байна угаасаа. Ингээд. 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 Оо янз. Гэрийг ингээ хаачихаж байгаа байхгүй. За одоо хоёулаа эдрийг алчих. Эдрийг дээш зогтоод байгаа юм. Өөрөө ингэж ингэ. Яаж хазахгүй бол хамгаалах тий. Харин тийм ээ. Зүгээр найзаад унтчихсан юу. Хазаад тахлаар чи эвгүй шүү. Яг хээр унж байгаа юм шиг санагдчихлаа. Буудал биш хээр унж байгаа юм шиг. Манай өрөөнд байгаа юм чинь тэр хэдийн өрөөнд ч гэсэн байгаа ах гэж бодож байна. Орж байгаа сая. Би. Гэс хальт орд. Нэжи. Ярта. Аймар амьтан байна. Сая ой дээр усанд орж байгаа чи 2 3 хазуулаа зэ юм. Мэдэхгүй нэг юм хазаацсан байхгүй. Тэр бид хоёр ханаа харсан чинь нэг шумал заяа. Тэгээд бүгдийг алж байгаа байжсэн чинь хамгийн аймар юм. Нэг ханаар ингээд нэг жижигхэн шоргоолж тэгсэн мөртөө бөөс шиг заяа. Мангар олон юмнууд ингээд бүр жим гаргаад нэг юм зөөгддөг гэсэн. Тэр бид нар бүгдийг алаад өгөө. Нөхсүүг хаагаад. Та тийм бэ нү? Хоёр биш ганц шумуул алчаа л гэж. За аа хамгийн алуур байгаа нь аймар учиртай байгаас тийм. Яг онц шиг санагдахгүй юм. Үгүй энэ хараа энэ аагалц юм ааш энэ. Энэ ёс юу вэ? Энэ шумуул юу чинь? Энийг хар та. Энийг. Орцсон. Сая бид тэр дөнгөж алж дуусчаад хаалга молго гараад ирсэн. Зөндөө ороод ирлээ гэж. За яв яв. За та Хоёр руу. та хэд алчаад хамар зэ. За өнөхөө өглөө болцгаая. Баяртай. Өглөөний мэнд. За бид ерөнхийдөө одоо 12 болж байна.